өнөөдөр нийгэмд одоо дахин дахин асуудал болж гарч ирээд байгаа энэ цэргийн албанд одоо аль бага хугацаанд залуусын маань 8 нас алддаг, хохирдог энэ нөхцөл байдлын талаар нэг товчхон мэдээлэл өгөх өрөнд хүрсэн ирээд байна. Тэгэхээр энэ амь насаа алдах, эрүүл мэндээ арай хохирох байдал бол энэ цэргийн албанд те ялангуяа хугацаа цэргийн алба хааж байгаа залууст маань ингээд тохиолдож байгаа нөхцөл байдал бол ингээд тохин дахин давтамжтай байдлаар бас гараад байна л да. Үндсэндээ бол тэгээ энийг одоо бид нар юу гэдэг цөөн золгүй тохиолдол мэтэр энэ салбарын сайд маань ингээд хариулдаг тийм ээ, хариуцлага тодорхой, хариуцлага тооцдгоо тодорхой шийдвэртэй алхмууд шинжилгээд явагдахгүй байгаад байгаа талаар бас өнөөдөр зориуд хөндгсөн. Яагаад гэвэл бид бүхэн мэдж байна энэ асуудал дахин дахин хөндөгдөж байна, дахин дахин зүгээр золгүй явдал мэт тийм ээ цөөн тохиолдол мэт өнгөрөөд байгаа боловч бодит байдал дээр энэ системийн шинжтэй, тогтолцооны шинжтэй, соёлын шинжтэй, хүний эрхийн юм зөрчил хевшмэл тийм зөрчил одоо болчихжээ. Энэ талаар бас одоо энэ засгийн газар хариуцах салбар нь арга хэмжээ авахгүй байгаа боловч хүний эрхийн өнцгөөс өнд гарцаагүй хөндөх цаг нь болсон учраас өнөөдөр энэ мэдээлэл хийж байгаамаа. За бид бүхэн бүгдээрээ мэдж байгаа одоо сая сүүлд бас маш харамсалтай ингээд бидний одоо өсвөр насны охтууд тохиолдсон хэрэг явдлууд гарсан. Тэгээ бид нар одоо охтуудаа тухайлбал шүн өрөөнд цагаар тий харанхуй өрийгээр ганц нэгээр нь явуулахаас айдаг, эмээдэг, таксинд суулгахаас айдаг. Тэр энийг бид нар бол гендер суурьс учрхиж нэрлэдэг л дээ. Ягаад гэвэл энэ бол охтууд учраас тий хүч сул дорой байгаа учраас, эмзэг байдалд байгаа учраас тохиолддог зүйл учраас бид нар тэр хүүсээс хамаарсан гендерийн ялгуур л гэж хүчрхиж гэж ойлгохдоо яг адилхан нөхцөл байдал манай хүүхэд тохиолж байна гэсэн. Дөнгөж 18 нас хүрсэн хүүхэд маань үндсэн хуулиар энэ албан үүрэг учраас цэрэг татагдж байгаа. Цэргийн албыг хугацаад албыг хааж байгаа. За гэтэл энэ цэргийн албанд байгаа энэ одоо цэргийн дэг одоо албан ёсны нэр нь бол дөрмийн бус харилцаа гэдэг үг байгаа юм л та. Бид нар бодит байдал дээр тийм мингийн ярианда бол мэдж байгаа цэргийн дэглэлт гэдэг энэ ойлголтыг эрэгтэйчүүд маань энэ хүүхэд маань туулдаг, туулахаас өөр аргагүй байдалд ордог. Энийг даван туулахаас өөр аргагүй нөхцөл байдал хүрч байгаа нь өөрөө эрэгтэйчүүдийн эсрэг хүчирхийлэл болж харагдаад байгаа. Өөрөөр хэлбэл гендер суурьс хүчирхийл талаас нь бид нар одоо томьёолох хэрэгтэй болчоод байна гэсэн үг. За энэ асуудлыг ингээд одоо үүдээ ингээд хэрэг гарахаар шуугаад өнгөрөөд авах биш. Ер нь бол яг хүний эрхийн талаас нь хүний эрхийн үндэсний комисс бол өнгөрсөн 20 жилийн турш тасралтгүй ярьж ирсэн байл явуулна судалгаа мэдээлэлүү зөндөө байна. 6 дугаар илтгэл, 16 дугаар илтгэл, 21 дугаар илтгэл буюу энэ сүүлийн 22 онд тухайн одоо нөхцөл одоо 21 онд болсон хэрэгүүдтэй холбоотойгоор нэлээд том шалгалтууд хүний эрхийн комисс хийгээд цэргийн дэг байна, ийм ийм төрлийн дэг байна тий одоо дөрмийн бас харилцаа маань байна гэдэг судалгаануудаа хийгээд мэдээллүүдээ одоо улсын хурлалд илтгэлээрээ танилцуулсан, улсын хурлал тогтоол батлсан, засгийн газарт үүрэг өгсөн гих мэтчлэнгийн үйл явцуд явсан боловч одоо бол хангалт та тэр асуудал шийдэгдэагүй байгаа нь ингээд дахин дахин хэрэгүүд гараад байгаас харагдчихэйн. За би та бүхэнд энэ илтгэлээс тодорхой хэдэн тоо дурдъя. За сүүлийн 10 жил гэдэг нь 2022 он хүртэл шүү. 21 оны дуусгасан байдлаар тийм ээ. Цэргийн анги байгуулах 468 гинт хэрэг сахилгын зөрчил бүртгэгдэж 44 хүний амнаас хохирсноос хугацаа цэргийн албаа гэж амнаас хохирсон тохиолдол 20, эрүүл мэндэд тохирол учруулсан тохиолдол 126, цэргийн албанаас оргон зайсан дөрмийн тохиолдолд 56, дөрмийн бас харьцааны зөрчил 150 бүртгэгдсэн байна гэж байна. За тэгээ цаашлаа энэ хүнийхэн комисс 21 оны одоо судалгаан дээр бол иргэдээс цэргийн албыг хааж байгаа болон хаас өмнө нь хаасан тий сүүлийн үед хаасан хүмүүсээс юм төвөр судалгаанууд авсан байгаа юм л да. Тэгээ тэр судалгаагаар цэргийн албанд байхдаа энэ дэглэлт буюу дөрвөн бас харилцаанд өртөжсэн байдал нь яг тухайн үед цэргийн албанд хаагчдын хувьд бол 18.8%, цэргийн алба хаасан иргэд бол 45.1% нь дэг байдгаа өртөжсэн гэж харуулсан байна. Тэгэхээр энэ 45-д бол бараг тал хувь шүү дээ. Тэгэхээр энэ бол тийм бидний одоо энэ сайдынхын хилээд байгаа шиг цөөхөн тохиолдлын тухай асуудал ерөөсөө эсвэл залгуу тохиолдлын асуудал биш байна гэсэн үг. За комисс бол нэлээд дүн шинжилгээний хийгээд тухайлбал одоо бид нар мэдж байгаа тийм учир өвтүүлээр амнасаа алддаг, за амиа хорлдог гэх мэт ийм одоо маш ойлгомжгүй мэдээлэлүүд явдаг л да. Тухайлбал одоо 5 амиа хорлсон тохиолдлын 3 нь бол одоо ямар нэгэн байдлаар дөрвийн бас буюу харилцаа буюу одоо дигт өртөснөөс болсон, за цэргийн алба хаахтай холбоотой үлсэн сэтгэл гутралын хам шинжээс болсон гэж бас төгөлтүүд хийсэн байгаа даа. Тэгэхээр амиа хорлоход хүрэх гэдэг бол өөрөө бас гинт хэрэг шүү дээ. Та бүхэн мэдж байгаа тийм ээ. За энэ бол яг 21 оны дуусах тооштой. А гэтэл сая 22 онд 23 онд одоо та бүхэн манай хэвлэл мэдээллийн салбар өөрсдөө мэдээлэлүүд гаргаж тавьсан дахиад 10 залуу амь насаа алдсан байж байгаа. Тэгээ дээрэс нь бид нар бас эрүүл мэндээр хохирсон нөхөн сэргээгдэхгүй байдлаар тийм ээ дахин сэрхэхгүй болохоор эрүүл мэнд нь хохирсон гар гурууга тайруулсан ч гэдэг юм ийм кейсүүдийг бид нар бүгдөө мэдж байгаа. Хитэн зуу байх боломжтой, ард нь одоо мэдээлэгдээгүй ил гараагүй дараад өнгөрсөн зүйлүүд бас их байх боломжтой байна.
За тэгээд цаашлаад энэ комиссийн одоо энэ дүгэлт маань жишээлбэл одоо би амь насаа хохирох, бие махбодороо хохирох, эрүүл мэндээр хохирохоос гадна эдийн засгийн сэтгэл санааны хүчирхийлэл байна. Маш ихээр одоо хүн бусаар дормжилдог, дарамтлагдах нөхцөл байдлууд байна, тэ. За эдийн засгийн эрх мэдэлд нь одоо эрхийн зөрчлөлт тухайлбал хийх ёсгүй ажлыг хийлгдэг, тэ. Албан тушаалтнуудын гэр хорон гянзалдаг, барилга савн дээр очиж ажилдаг. За одоо урлагийн хөдөлмөрийн үйлчлэгчтэй үндсэндээ бол тэр хүмүүс өөрийнхөө хөдөлмөрийн зах зээл дээр үнсэлсэн бол хамаагүй өндөр үнэлгээ авах боломжтой үед нь цэргийн албыг далимдуулж энэ бүхнийг одоо хөдөлмөрийн эрхийг идэвхгүйгээр хийж байгаа зүйлийг бид хөдөлмөрийн үйлчлэг гэж ойлгоно. Тэгэхээр энэ төрлийн зөрчлүүд байна. Бэлгийн хүчирхийлэл байна. Комиссийн таалам унших юм бол бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн одоо өөрийнхөө өгсөн мэдүүлгүүд байлаа. Тэгэхээр ийм зөрчлүүд илрээд байна аа, тийм. Тэгэхээр энэ зөрчлүүд бол одоо арга барилын шинжтэй хэвшмэл уламжлалт бидний нөөц хэрэг хүн биш цэргийг яаж ч болно цэргийг бид нар ямар ч хамаагүй аргаар дэсвэр дэвчээр хүч чадалд суулгах ёстой гэх мэтчлийн нэг хатуу хоцрогдсон арга барилтай бас шууд холбоотой байна гэдгийг бас комисс өөрөө дүгнсэн байгаа юм. Яг го цэргийн албаны онцлогийг ойлгож байна тийм ээ. Энэ тодорхой эрхүүдийн хязгаарлагддаг тодорхой одоо ур чадваруудыг суулгах хэрэгтэй байдгийг ойлгож байна. А гисэн хэдиж ямар ч нөхцөл бид нар нэгэнт үндсэн хуультай арчилсан ус учраас ямар ч одоо тийм албанд ямар ч одоо нөхцөл байдалд байгаа хүн үндсэн эрхийг хамгаалуулах хэрэгтэй ялангуяа амд явах халдшгүй байдал за ихтгэл үнэмшилтэй байх эрүүл шуулт тулгуулахгүй байх хүнлэг энергэнгүү одоо тийм хандуулах энэ зарчмуудыг энэ одоо хүний эрхийг бол заавал хангаж явах хэрэгтэй. Тэгэхээр бид нар цэрэг гэдэг энэ зүйлүүдээс одоод хоцордог тийм энэ зүйлүүдийг нуугдмал байдлаар хааж дарддаг байж болохгүй. За ер нь бол комисс ингээд иймэрхүү байдлаар дүгнэлтээ гаргаад явуулаад байгаа боловч одоо сүүлийн тухайлбал улсын хурлаас засгийн газар төгсөн комиссийн ялтаа илтгэлд суурилж тэ өгсөн үүрэг даалгаврын биелэлт хангалтгүй байна гэсэн дүгнэлт бас одоогийн байдлаар ихэд хийгдсэн байж байгаа юм байлээ. За ер нь комиссийн гишүүний шаардлага зөвлөмжүүдийг биелүүлэхгүй байвал тухайн албан тушаалтныг огцруулах хүртэл арга хэмжээ авдаг уг нь хуультай хүний эрхийн комиссийн тухай байлыг та бүхэн бас харах хэрэгтэй байна. За бид нар одоо үндсэндээ сайн хэллээ цэргийн хүн биш гэж тооцдог үл хүнчилдэг харгасаар ханддаг тэ хивээрэ байгаад ахын бол энэ зүйл арилахгүй зөвхөн цэргийн албан биш бүгдээрээ цэрэг татлахаас энэ үйл явдал эхэлж байгаа гэдэг мэдж байгаа. Тэр татлагын үйл явц өөрөө ямар хүнлэг бус харгас явж байна тийм ээ. Цэрэг уг нь цэрэгт ингээд татагдаад цэргийн алба хаах хугацаанд энэ залуус маань тийм өөрийгөө ялан дийлсэн ус чөгдсөн бахархал дом бүчүүд нь уг нь байгаасаа гэж бол хүсэж байна. А гисэн гэдэж сэтгэлийн шарахтай буцдаг тийм цаг мөчнө байвал сарамсалтай байна. За энний ард би ингээд яг ил тод ингээд хүний эрхэн зөрчлөд ярьж байгаа боловч яг орчны эрүүл мэндээр хангуулах те ариун цэврийн үйлчлэгээ хоол хүнсний үйлчлэгээ бүх зүйлд нь төмөн асуудал цаашаа явах юм бол байлээ. Та бүхэн энийг цааш нь үргэлжлүүлж бас манай хэл мэдээллийн салбарын үзээсэй гэж хүсэж байна. За тэгээд эцэст нь бас хэлэхэд энэ асуудлыг хүндэлнээр ерөөсө батлан хамгаалахын салбарын нэр хүндийг одоо хөндөхөд байгаа юм биш шүү. Батлан хамгаалахын салбар дээр энэ үйл явдал байгаа нь хэвлэл мэдээлэлээр мэдээлэгдэж байгаа нь өөр аль хэдийн салбарын нэр хүндийг хөндцөн салбарын нүд хүнийг асуудалд оруулчихж байгаа. Харин эндээс гарахын тулд өөрөөр хэлбэл энэ олныг хамарсан айдас эргэлзээг тайлахын тулд тохирогчдыг дурсгалыг одоо боддоор хүндэтгэхийн тулд те энэ үйл явцыг илааршуулахын тулд томоохон шинжилгүүд хийнэ. Саяны энэ хүний эрхийн зарчмууд хүний эрхийг хангах одоо арга хэмжээнүүдийг зөвхөн захиргааны аргаар захиргааны төвшөнд биш хууль тогтоомжтой цэргийн албаны хуульдаа өөрчлөлт оруулах хийх шаардлагатай байгаа. Энэ бол олон улсын зөвлөмжүүд хүний эрхийн комиссийн зөвлөмжүүд байсаар байгаа зүйл. А одоо хүртэл засгийн газар их хурлаас хийхгүй байгаа зүйл шүү. Тэгэхээр бид бүхэн энийг хууль тогтоомжийн шинжилэл 1-р, 2-р маш их тодорхой хариуцлага тооцохыг бас олон нийт хүлээж байна.